Hey, сайн байцгаана уу? Dance vlog эхэлж байна. Налгар намрын нартай сайхан өдрүүд үргэлжилсээр байна. Бид бүхэн өнөөдөр dance vlog-ийн 2 дугаар дугаараар Цэргийн дөөж гэрдмийн чуулгын гадаа ирсэн байна. Туудахгүй уран бүтээлийн тоглолтоо төрвөх нэгэн ирхмийг онцлсан байна. Бүгдээ хамтдаа Цэргийн дөөж гэрдмийн чуулга руу орцгоё. Самано. За хана сайн мэдээ хүргэе. За манайх dance vlog гэж бэлтгэдэг байх. Тэгээд өнөөдөр бүжиг ангийнхантай нэрж уулзаад, дуугны агштай уулзаад нэг богино хэмжээний ярилцлага авах гэсэн болох болов. Ашаа. За болно. Та тэр цагаар гараад хоёр дахь удаа уулзчих. За байлаа. За. Зи хоёр дахь удаа одоо өчигдөр ордон дотор аваад ирсэн байна. Ерөнхийдөө маш гоё. Урамсгалтай энд эндээс олон олон алдартнууд төрөн гэрсэн байдаг. Үнэхээр энэ сайхан Монголын бас нэг тодорхой хэмжээний мэрэгжлийн урлагийн байгууллагын дандаа нэр төртэй Цэргийн дөөж гэрдмийн чуулга гэдэг нэг том айл руу орж ирсэн байна. Тэгээд хоёр дахь нь бүжиг залгын орцгой. Одоо яг энэ бэлтгэлтэй байгаа бах. Бэлтгэлийн хажуугаар нь ганц хоёр зөвл асууж тодруулаад тэгээд болж өгөөд бэлтгэлийн алдагдал болох шиг бүгдээрээ уулзахыг хичээцгээе. За бид бүхэн бүжгийн заалны гадаа ирсэн байна. Яг одоо бүжгчт мань уран бүтээлийн бэлтгэлтэй багш шиг байна. Тэгээ зөвшөөрөл аваад нэг цог хоорон ярилцахыг зөвшөөрөл авъя өдөр. Сайн байна уу нагша? Хальт уулза та. Сайн байна уу? Сайн. Танаас богино хэмжээний ярилцлага авах гэсэн болох юм бол оо гэд чамаа dance vlog-оос авчих. Болох уу те? За баярлалаа. За бид бүхэн Цэргийн дөөж гэрдмийн чуулгаар хараад ирсэн байна. Тэгээд яг бүжигт маань нийт бэлтгэлтэй байх үед нь огноогш гад удаад төр зөрнөг ярилцлага өгөөч ээ болох уу гэдэг зөвшөөрөл авсны үднэс ярилцах гээд сожно. Бүгдээрээ богинохан хэмжээний ярилцлага яг л бодож байна. Сайн байна уу та? Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За үзэгчд өмнөдөө өөрийгөө бас та товчхон танилцуулаад те одоо амьдрал одоо урлагийн гараа нь хаанаас эхэлж яв, яг аль сургууль төгсөөд хаана айлын хэд хүүхдүүд гэдгээс өөрөө талаас өөрийнх нь талаас нэг богино хэмжээний танилцуулга өгөхгүй та. За. За намайг Очроочгийн Өвгмэр гэдэг. Би Баянгор аймгийн Галууц сумд төрөөд Баянгор аймгийн Байдрыг 10 жил ерөнхийдөө баг насны өнгөрсөн. Тэр Байдрыг 10 жил байх хугацаанда манай аав спортын мастер тийм тамирын бэнэмрийн багш юм байсан учраас намайг баг хас минь нууруулдаг, хөгжим тоглоулдаг, спортоор хичээллүүлдэг, тэгж хичээллүүлжсэн. Одоо үрдүнд ирээдүйд би одоо урдгийн болох хүний мань гараа тэндээс эхэлсэн. Тэгээд Баянгор аймгийн 10 жилийн 2 дугаар сургууль байж хахад нөө одоо ардын багш миний багш, ардын багш тагаа багш минь одоо би завхны хөгжимчд эсэл тавья гэд дангад орж ижсэн. Тэгээд тэндээс л би яг хөгжимчд явах шалгалтанд нь тэнцээ завхны хөгжимчд 2 жил сураад тэндээсээ төгсөөд хотын хөгжимчд 2 жил сураад тэгээд 1993 онд хөгжимчийн нэг сургалт төгсөөд тэгээд одоогийн үндэсний урлагийн театр юу тухайн улсын ардын дуучин чулт бүжгчнэр орж ажилласан. Тэгээд энэ ажиллаад 93 оноос 2016 онд тасралтгүй 23 жил ажиллаад би бүжгчний хад тэтгэрт гарсан. Тэгээд түүнээс хойш тэндээсээ гараад энэ чинь Цэргийн дөөж гэрдмийн чуулгад бүжиглэгч багшаар өдөр хүртэл одоо ажиллаж байгаа. За. А та Баянгор аймгийн нутаг одоо онцлог нутгийн онцлог байдаг тийм ээ одоо говь хээр нутаг байдаг. Тэндээсээ ингээд аавынхаа одоо бие тамирын хүний ингээд багасаа ингээд өөрө нутгийнхаа онцлогоор ингээд тал хээр нутгаараас гүүж хөдөлгөөнтэй өссөн байна. Тэгээд бас аавынхаа дагаад тийм хөдөлгөөнтэй хүүхэд болох чинь тавигдсан байх нь тийм ээ.
Тэгээ ер нь бол би нөгөө миний баг байсан амьдрал маань нөгөө хөдөө ингэж өссөн. Тийм л газар магадгүй өнөөдөр миний дорн бүтээл ингээд судалгаач юм уу өөрийн осон орчин өөрийн тийм нөгөө өссөн орчин миний уран бүтээлд хийхэд маш их төхөмтэй. Тэгээ бас тэр надад аягүй тийм хэрэгтэй байгаа юм л бас боддیں۔ За унагшаасаас дараагийн асуух асуулт маань одоо та өөрө бүжигчин байжгаад яг хизээ одоо яг бүжгийн уран бүтээл төрвэй гэдэг одоо санаа сэтэл төрөвтэй хамгийн анхны уран бүтээл одоо ямар бүжиг та төрөвч байв энэ талаас үзэх санамд суулцаач. Би өөрө бүжигчин байх хугацаандаа бол нөгөө өөрө хүүхдүүдтэй маш их ажилладаг гэсэн. Баянгал ингээ хүүхд дагуулж явж идэг. Өөрө дэгдэлдгүй байхдаа ч гэсэн баян ингээ хүүхдтэй ажилладаг байсан. Энэ нь болохоор намайг би бол хүүхдийн уран бүтээлээр анх хэлдэг гэж хүүхдүүдтэй ажилласны хүчинд би дэглэж чадсан гэж өөрөө ер нь боддог. Тэгэл л одоо яг хүүхдүүдтэй сайн ингээ өөр хин хэмжээнд харуулаад нэг юм ингээл янз янзын бүжиг мүжгийн хөдөлгөөн өвлүүлээд явдаг байсан. Тэгээ хамгийн эхлээд бол би үндэс гэдэг нэг бүжиг. Одоо өөрийнхөө одоо үндэсний урлагийн театрын номин гэж номчимг тахдаг хэлсэн байхгүй үндэс гэдэг бүжиг маань яагаад гэвэл би жоохон бахта хүн сарна гэдэг юм Монголын одоо уран нугалт үүссэн тухай тийм кинод уран сайхны хэсэгт нь би яг тэмэн дээр нугараал нугалын тухай тийм хэсэгт нь жоохон бахта тоглолжсэн байхгүй тийм үе бая. Тэгээд энэ тоглож явах хэсэг энэ тоглол яг тэр процессыг болохоор миний аав надад бүгдийг хийж өгсөн яагаад гэвэл тангадын гасангоон зохиолхгүй манай аав тангадын гасан өвч нэг дор нэг байдаг арын жилийн багшидаг байж байгаа. Тангадын гасангоо энэ киноныхон цохиолыг бичгтээ надад зориулаад чиний охинд би энэ тоглолт яг хаас юм байдагт байсан намайг дуудаж ирээд би тэрд кино тоглож ирсэн. Тэр төрс нь одоо олдсон. Нэрс олдохгүй байж байгаа. Би тэрэндээ бүр амар тийм хөөрхөн байгаад байгаа жоохон тавтгаар ингээ үлдсэн. Тэгээд энэ киноныхаа ерөнхийдөө сюжетээр одоо Монголд нууралд үүссэн тухай яагаад ийм үүссэн тухай баримт кино учраас тэр киногоороо би яг тэр цохолоо ерөнхийдөө тэгч үндэсгээд яг орчлон гарвуутай хүүхд танилцал нуурлаг үгээл тэр нь шуу болоо шуунаас хараал эсвэл зэгсэнд яа гэмээ эсвэл тэнд явж байгаа аалз ингээд ингэж байгаа нь нуурд болох юм байна гэдгийг ууса тэр киноны цохол тийм л дээ. Тэгээд тэн дээр нь ингээ харуулаад би миний үндэс гэдэг бүтээл яг тийм байхгүй юу. Юунич үндэс байж болохоор тэгж би яг хийчихсэн. Анхныхаа бүтээлийг тэгж би 8 чимэг дээр үндэс гэд тэгж тийм бүтээл хийчихсэн. Тэгээд дараачаас нь ерөнхийдөө тэгээд сэргийн дөжигийн хэрэг ч юм уу да хүүхдийн уран бүтээлүүдийн дээр яг ажилласан ишиг өрхнэр ишигний хэсэг тэгээд эрх цагаа унганы ерөнхий бичигдэглээчээр ижил хоёр бутхны ерөнхий бичигдэглээчээр тэгээд одоо юуны цагаан лавгач чуулгын миний цэцэн хургийн гид бүжиглэж байна. Надад тэгэхээр би хүүхдийн бүжиглэж жижиг юм уу ингээ хүүхдийн бүтээл аягүй хийсэн байгаад тэгээд тийм болохоор зэрэг хүүхдийн бүтээлүүдээр ажиллаж байгаад ерөнхийдөө миний дэглэж чулах суур тавьчихсан. Тэгэл чуулга бүжиглдэг байхдаа яг том хүний бүтээл рүү орж байгаа нэг би одоо намын чимгийн бүсгүй зэ гэдэг бүтээлийг би бүжигчин бахта тэр хийж байгаа. Би тэр зэрэг 5 жил оролдож тэр бүтээл одоо өнөөдрийнхэн зөвс хэмжээнд төрсэн мэт гээ. Яагаад гэвэл би эхлээд тэр чинь өөртөө гоё юмтэй хүний бүжиг хийя гэж өөртөө би зориулахгүй да. Яагаад гэвэл би одоо аалц мэтийн тийм хурдтай хүчтэй бүжиг хийжсэн с тийм гоё хүний бүжиг бүжигчин байхад надад тийм бүжиг хийх шанс олдохгүй өөртөө зориулж хийж. Тэгэд намын чимгээр наминтай том намын дээрээ би ингээд дэглэдээс том номин мэдээч ямар гоё үчигч юм блэ тэ за цэцэ би юу вэ гэд тэгээд номин үтэр тэр аягүй олон жил орлож иж энэ бүтээд хийсэн тэгэл тэрнээс ахуулаад тэгэл юм тентгийн одоо хонгоч чирэг авэн тайгын цураа гэдэг манай чуулгын тодорхой хэмжээний төлөвлөгөөт уран бүтээлүүдэд дэглэх боломж надад олгоод би их чадварт байхдаа тийм бүжиг дэглэж эхэлсэн. Тэндээс яг хөө тийм бүж уран бүтээл хийсэн болохоор цэргийн дууж гэрд минь чулах бас намайг бас дэглэж хэрэгж ажиллачих гэж санал тавьснараа миний магадгүй өнөөдрийн эдийн зайтай миний өөрийн уран бүтээлээ хийх хамаг онгод хиймэр минь хөглөх сайхан бүжигчтэй сайхан газартай байгаа да. Өнөөдөр би уран бүтээлийн тоглолт хийхгээ сууж байгаа. Тийм байна. За та одоо гэдэг нь утгагүй уран бүтээлийн тоглолтоо хийх гэж байгаа. Тэгээд уран бүтээлийнхээ тоглолтын нэрийг те одоо нэр нь ямар утгатай нэр байна? Нэрийг хэрхэн өгөө? Одоо тоглолтод ямар ямар уран бүтээлч дорох вэ? Хизээ болох вэ гэдэг талаас нь мэдээлэл өгвөл. Миний би даасан анхны уран бүтээл. Тэгээд уран бүтээлийн тоглолт. Тэгээд 10 сарын 21-нд би хоёр удаа нэг өдөр би хоёр удаа тоглолтгийн нэг нь болохоор 11 цагаас хүүхдүүдэд зориулсан тийм тусгай хөтөлбөртэй тоглолт 15 цагаас миний уран бүтээлийн шилээвэр номерод орсон тийм тоглолт болно. За миний тоглолтын нэр ухаан төрлөкт бүжгийн дэг меню гэсэн тоглолт байгаа. Энийг одоо миний багш Сэвчтийн Сүхбаатар багш маань өгсөн. Тэгээ би энэ нэрэндээ их дуртай байгаа их бэлгшээж байгаа. Тэгээд энд нэрнийхэн доор ерөнхийдөө уран бүтээлийнхэн тоглолтыг бас тийм сюжет санаагийн
тэгж бас хийж хийгчээж байгаа. Ер нь бүжиглэгч хүний хувьд нэг өөр юмсэн гой нэг сар бас нэг урамтай л байдаг те. Тэгээд тэр үсэд бүтээлүүдээс дурдвал одоо таны бүтээлүүдээс ямар бүтээл тоглохдох вэ? За, ер нь бол миний энэ тоглолт нь маань бол ардын бүжиг мэдээж орно. Ардын бүжиг орно, хүүхдийн уран бүтээл орно. Би ч бас хүүхдэд бас нилээдэн хүүхдийн уран бүтээлд ер нь хүүхдүүдтэй би хайгуу ажилладаг байсан. Учраас хүүхдийн уран бүтээл бол заалч горно. Тэгээ би одоо цэргийн дуужиг эрдэмч болох ажиллаж байгаа учраас би цэрэг эх орны сэдвтэй тийм бүтээлүүд манд бас орно. Гэтэ мөн бас манай цэргийн дуужиг эрдэмч болохын бүжигчд ард юм бичгээ хийн цэргийн бичгээ хийн. Тэгээд энэ тоглолт нь манд одоо хэдийн цэргийн дуужигийн чуулга, одоо сүлдч болох, соён бичүүлэх, үндэсний урлагийн их театрын бүжигчд мэдээж хамгийн түрүүнд орно. Тэгээд хүүхд багчууд өөр анга аймагаас эрдэмч чуулгын хүүхдүүд орно, шинэ Монгол сургуулийн хүүхдүүд орно. Жанжин клуб юм аа хүмүүс орно. Тэгээ ерөнхийд хөгшин бүжиг Батмаргийн хүмүүс орно. Тэгээ ерөнхийд бүрэлдэхүүн нэгд бол маш жаахан том хэмжээтэй болох юм байна. Ийм олон уран бүтээлч талсан цагаан тоглолт болох нэ. Тэгээ та өөрөө бас ингээд ардын бүжигийн үндэсний урлагийн театртаа олон жил бүжиглсэн бүжигийн багш хийсэн юм тий. Тэгээд цэрэг бүжигийн онцлог тий. Одоо цэргийн дууж эрдэнэ чуулгын цэрэг бүжигийн эд хавыг гайхуулсан бүжигийг одоо тойрох тэр танд өөрт чинь ямар сэтгэл төрөлдөг юм? Тий, ер нь бол цэргийн бүжиг бол одоо би өөрөө бол ингээд одоо 20 хэдэн жил ардын бүжиг бүжиглсэн яг бүр ардын бүжиг юм шүү дээ. Тэгэд энэ ч цэргийн дуужиг эрдэмч болоод бүжиг дэглэгчээр орж ирээд ажиллахад эхлээд би уучраа болохгүй гэсэн үг хэлэхтэй. Яагадгүй цэрэг хорны сэдвүүдтэй бүжиг хийхэд айгүй хэцүүтэлтэй. Ерөнхийдөө сэдв санаагийн хувьд ч гэсэн хязгаарлагдмал, говцтой гинээр юу гэдэг хязгаарлагдмал бас нэм ёс жаягтай. Дэгтэй. Дэгтэй уучраас ерөнхийдөө тэгэд би өөрөө цэргийн амьдралыг тодорхой хэмжээгээр мэдхгүй. Тийм учраас одоо дотор талд нь орж ирээд ингээд мэдрээд ингээд байхаа ингээд энэ одоо цэргийн дуужигч чуулгын одоо энэ норм бүтээлүүдийг судлаад ерөнхийдөө харж тэжээч нэг юм жоохон ингээд мэдгэтгүүлтэй болоод тэгэл цэргийн бүжигнүүд жоохон хийж эхэлж байна. Гэхдээ үнийг хэлэхэд бол цэргийн бүжиг тодорхой хэмжээгээр хүнээс бас айгүй тийм санаа сэтэл нь бас л тийм болохоор зэрэг аюу тийм хэцүү байдаг юм байна. Ардын бүжиг гэж хэлэхэд тодорхой ингээд яарсан үн ч юм уу ингээд шалтаар ч юм уу тэгвэл зөвөрөө тийхэд л тодорхой юм амархан гардаг. Цэргийн бүтээл хийхэд би нэг бүтээл хийхэд бас нилээн судалж хийж, нилээн одоо хөдөлмөрлсөний удаан хугацаанд л гарч ийна. Би ер нь бол тийм хурдан бол тийм бүжиг тэгэлж гаргаж чадахгүй шүү. Аюу эйгүү хэцүү. Тийм баг. Ер нь бид бүхэн үндсэн харж байгаа нь цэрэг үжигч өөрөө нэг ховц сэргэлээс ахуулаад л тийм ээ. Дэгтээ учраас хамаагүй тоглолтын ховц болоод өвдөж болохгүй тийм их бодолтой. Тийм их байна. Байна мэн. А саяхан Нанж Төгшийн нэрэмжит ололсын оролдоон боллоо. Тэнд таны бас нэг гайхалтай бүтээ тоологдсон цэргийн дөөж хэдэн чуулган юм таван залуу дээр тавьсан хан Алтай улс гэдэг үнэхээр саяхан бүжиг бид хүмүүс очиж үзсэн. Тэр их айгуу тийм ирх хүний гоё тавыг гайхуулсан үнэхээр гоё бахархалтай харагдж байна лээ. Тэр уран бүтээлийн талаас та. За би энэ Алтай улс бүжиг маань ер нь бол нэг 3-4 жилийн өмнөөс би баг 2-3 дахь хөлбөрнө. Тэгээ одоо бол би яг эцсийн байдлаар ерөнхийдөө ингээд яг уран бүтээл жоохон сайжраад аль нэгэ төрхөө олтлоо ингээд би бас би ихтэй ер нь уран бүтээл агиух тийм наашин цаашин заримдаа өөрчлөлтэй шүү дээ. Тэгээ одоо бол би энэ талтай тав Алтай улс гэдэг энэ бүтээлийг бол яг энэ таван хэрэгтэйгээр ерөнхийдөө дэгэлтээ ингээд тогтоогоод өөрө бүтээлээ болгож үлдээнэ гэж бодож байна. Ягаадгүй л манай цэргийн дуужигийн чуулгын ирчүүд маань ер нь бол тийм хэрэгтэй бүжигчтэй хувьд бол бас ер нь бол тийм би хаа ингээд техник чадвар ер нь энэний хувьд бас аягүй тийм ундаг шүү дээ. Би ихтэй ер нь цэргийн бүжиг хийхэд даа ялангуяа ирчүүдүүд нь нилээн ингээд тийм амгшил төрүүлэхээр сайхан бүжигчтэй. Тэгээд тийм болохоор гэхдээ би нэг эрт хүний тийм сайхан нэг би өөрөө эмгтэй хүн учраас яавал ямар эрттэй хүн яавал эрттэй хүн гоё харагдах юм гэдэг талаас бас хийх гэж хичээсэн. Тэглэж чиний хувьд одоо мэдээж бас гайхалтай гүйцэтгэгч төртэй байх олон Монголын бадрадаг бах тийм ээ. Тэгэхээр зэргийн дөөж гэрдмич болго маань энэ олон жилийн төвхтэй энэ сайхан гоё хамт олон. Тэгэхээр энэ гоё их айлд бүжиглэгчээр ажиллаж байгаа танд бас цааш цаашаа уран бүтээл өндөр амжилтыг хүсмээр байна л да. Мундаг харагдлаа. Баярлалаа, баярлалаа. Энэ гэдэг ер нь бол их хариуцлага шүү. Би бас бүжигчин биш, бүжиглэгч. Тухайн үед энэ ажиллаж байх хугацаанд нуугна багш байхдаа цэргийн дуужиг эрдэмч болгоны бүжигчдийг бүр тийм өөдөн татаж аяг мундаг бүтээлээр хангаагүй бүр муу болгоцсон гэдэг тийм бас хариуцлагагүй үйлдэх вэ гэдэгтээ бас жоохон санаа зовдөг. Тийм болохоор бас гिचээдэг. Тодорхой байх хугацаанд та чадлахаа гэдэг сайхан бүтээлтэй бүжигчтэйгээ сайжлуулаа жоохон ч гэсэн тийм сайжруулах юмсан гэж бодож ажиллаж байна да.
Таны өөрийн чинь нэг бүжгчин байх үеийн одоо орон бүтээлээс одоо бид бүхний мэдхийн даалц гэдэг бүжиг таанх бүжгэлдэг байсан тий. Тэр орон бүтээлийн тухай хиний дэглэлт одоо хэрхэн анх тэр орон бүтээл төржээ гэдэг талаас дорсомж хаалцал. Би ерөнхийдөө баг бахтаа түрүүний хэлсэн шүү дээ. Аав намайг баг бахтаа ер нь яг тийм нууруулдаг байсан нь ерөнхийдөө миний бүжгчин ингээ байхаж бүжгчин байхад яг миний давуу тал надад илүү давуу тал нь тэр байж гисэн. Тэгээ өөнийхөө үндсэн дээр нэг Баярбаатар хөгш маань одоо улсын ардын дуучин чулуулалт ороод удаагүй дөнгөж орж ирсэн дэглэж байсан. Тэгээд би ийм нугардаг гэлгэл багшаа устаа нэр надад ийм бүжгэд нэгэлдэг би ийм нугардаг шүү гэсэн чинь багш надад аалз гэдэг бүжгэд тэгэлж өгье гэд. Тэгээд миний тийм нугардаг биеийн өөрийн тийм онцлогтой тохирулж хийж гисэн. Тэгээд энэ бүжгэндээ бол би аягүй хайртай ягаадгүй энэ би ихтэй яг хослол бүжгүүд хийж л байсан. Гэхдээ энэ бол яг одоо яг бүжгч миний хувьд л яг нэр хүсвэлсэн ганц бүтээл минь шүү. Тэгэд энэ бүжгэнтэй хайртай. Тэгэд энэ бүжгийг хийж байхад бол үнэхээр нэр яг надаас бол миний бүх юм ингээд шавхраал гэл гардаг байсан шүү. Тэгэхдээ одоо бодоход бас хийж ичлээ гэж бодчихно. А тэрнээс харахад одоо ингээд бүжгдэлээч хүний яг өөрийнхөө гүцэтгэгч бүжгч хүнийхээ байгаа материал суурийг олж хараад машинарийн ажиглаа те энэ хөвгтөр нэг иймэрхүү бүжиг хийж гоё амжилт чадах юм байна гэдэг талаас нь хардаг байхын те тэгэхээр таа ч гэсэн муу айдлаас бүжгчтэй ингэж харж уран бүтээлээ төрөвдөг байх тийм ээ тэгээд одоо ер нь цааш цаашдаа зэргийн дуужийн эрдэмтэд чуулгах таач бай ер нь Монголынхын бүжгийн урлагт олон сайхан уран бүтээлийг төрвөөсэй гэдэг таны цааш цаашдын дэглэж чинь ажил үсэнд өндөр сүндэр амжилтыг хүсье аа. Баярлаа гэчээ яа. За, тоодохгүй болох тоглолтнаас өндөр сүндэр амжилтыг хүсье. Тэгээд манай влогийг бас ирээдүйн бүжгчтэй олон олон хүүхэд багчууд маань үзэж байгаа. Тэгээд та бас бүжгчин болох сонирхолтой хүүхэд багчуудаа бас юу гэж захимаар байна те. Ер нь бүжгийн урлаг гэдэг бол эсвэл хүний яг мэдрэмжийг тэт ингээд бүх юм хөгжүүлдэг. Дээр нэмээд төвчээртэй болгодог, олон хамтж болгодог, тэгээд хүмүүсийн боловсролтой, хөдөлгөөний өвсөлттэй, тэгээд яг хүний үгийг сонсож чаддаг ийм амар сайн хүмүүс болж хүмүүждэг. Ер нь хөөх ингээд хар багасаа бүжгэр хичээлсэн хүмүүс. Тийм болохоор зэрэг ер нь одоо мэрэгжлийн бүжгч юм болохгүй хэдэж хөөхд багчууд минь бүжгэр хичээлээрээ тийм бол байлал талаасаа бүр ингээд цогц хөгждөг юм. Хамгийн сайн уу юу лээ? Хамгийн одоо ямар мэрэгжил гэх юм. Хамгийн одоо хүүхэд багчуудад суур болсрол олгох. Суур болсрол олгох. Тал бүрээс нь суур болсрол олгох тийм сайхан мэрэгчэл шүү. Бүжгээр хичээлээрэл хичээлээ да. За баярлалаа. Ингээд бид бүхэн өнөөдөр томд горон бүтээлийн тоглолтоо их угна авахштайгаа уулзаж ярилцлаа. Одоо ингээд бэлтгэлтэн амжилт хүсье. Тоглолтод нь томоос амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.